Cousin Dumpling, what's up, man? Oh, you and MC Rice. It's chilly, man. Towards the town, though. Yeah, 2K, though. Oh, 2-2. Yeah, I'm going to talk to you. I'm going to talk to you. I want this new guy. We have a hard trip without this. 2K, yeah. ABT, there's chill. Export, there's chill. Nearest team, him, pass. Two. Яа нүхтүү? Яа одоо нөгөө нэг моо Монгол бацаанууд. Аа, нөгөө дөрөв хүн нөгөө ундаа тоглоход ундаагаа өгдөгөө бацаанууд уу? Тийм ээ биз. Хм. Очоод үзүүлэх ойлаа. Яас ч яхав. За тэгье. Йой. А юу юм бэ? Йой, хонин минь юм аа. Чи бүгд авсан уу гэшөө? За, за юу. Өнөөдөр мен шиг тэр чи лифт удаа тарчих цаа. За. Нэг гоо мивакет дээр дүнайсан яа эбит чори. Оо заа. Энэ юу нөө? 2017 оны Америк Монголын Сагсан бөмбөгийн MVP гэв үү? MVP? Чи сагс тоглолтын уу? Оо, тоглолтын шүү дээ. Хм. Оо, за. Зоот. Нэр чи хин? Тоо нүүр. MC Rice, nice to meet you. Young Dumpling. Хм. Оо, энэ сагс тоглолтын гэж шүү дээ. Шуу, хамт шай. Аа, очихуу. Тэг, тэг. Бид нэр одоо юу сагс тоглолтын зүт тоглох уу? Оо, тэг л дээ. Yo yo. Да. Mhm.